Монгол орны усны нөөцийн 70 гаруй хувь нь Алтай хангаан өндөр уулын бүсэд бүрэлдэн бий болдог. Ялангуяа говийн бүс нутагт гадаргын усны нөөц тун хомс тул иргэд аж ахуй нэгжүүд хэрэглээндээ газрын доорх ус ашигладаг ба 2030 он гэхэд говийн бүсний усны эрэлт 3 дахин нэмэгдэх төлөвтэй. Дэлхийн дулаарлын нөлөөгөөр Монгол орны томоохон голуудын урсац эрс багасж, жижиг гол горих нуур цөөрөм ширгэж, голуудын эрэг татам дагуух экологийн тэнцвэрт байдал алдагдж, хуурайшилт хүчтэй явагдаж байгаа нь туйлын сэтгэл эмзэглүүлсэн асуудал болоод байна. Тухайлбал сүүлийн 3 жилд Монгол орны гол орхины 7.5%, болог шандны 1.7% нь хатаж ширгсэн байна. Гадаргын усны хоримтлыг бий болгон нөөцийг нэмэгдүүлэх, шилжүүлэн ашиглахаар төлөвлөж буй хүүхмөр төслийг толилуулж байна. Хүүхмөр төслийн хүрээнд Монгол орны томоохон голууд дээр техникийн боломжтой 33 байршлын судалгаа хийгдсэн. Нийт 33 байршилд 52 тэрбум метр куб усыг хоримтлуулах боломжтой бөгөөд үүнээс 5 байршлаас 10.5 метр куб секунд буюу жилдээ 331 сая метр куб усыг говийн бүс нутагт шилжүүлэн ашиглах боломжтой тооцоо судалгаа гараад байна. Төслийг хэрэгжүүлснээр хатаж хэрэгсэн гол нуурыг сэргээж, цүлжилт хураашилтыг сааруулна. Хоримтлуулсан усыг ус дутагдалтай бүс нутгууд руу татаж, хүн ам, үйлдвэрүүдийг цэвэр, найдвартай усаар хангах нөхцөлийг бүрдүүлнэ.